Үл хөдлөх салбарын томоохон үйл ажиллагаа болох Revision 2024 ивент 2 өдрийн турш үргэлжиллээ. За, ивентийг Keller Williams Mongolia-гийн зүгээс 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Keller Williams Mongolia-гийн зүгээс нийт агентуудаа хамруулсан сургалт нэтворкинг нэгдсэн цугларалт зохион байгуулдаг. Энэ арга хэмжээний үеэр Монголын шилдэг илтгэгчид болон салбарын шилдэг агентуудыг урин уулзалт сургалт явуулдаг онцлогтой. Үл хөдлөх хөрөнгө худалдан авах одоо борлуулгын процесс маань өөрөө одоо маш том хэмжээний худалдан авалт байдаг, тий, их мөнгөн дүнгээр яригддаг. За, энэтэй холбоотой янз бүрийн одоо залилуулах ч юм уу, тий, одоо санхүүгийн хохирох ийм зүйлс бол одоо нэлээ их байсаар байгаа. Тэгэхээр үл хөдлөхийн агентуудыг бид нар мэргэшүүлж сургаснаар одоо иргэдийг энэхүү эрсдэлээс хамгаалах юм чадвартай болгож байгаа. Үл хөдлөх хөрөнгө зуучлалын томоохон компани болох Keller Williams нь Монголд 2021 оноос үйл ажиллагаа эхлүүлсэн. Энэ оны байдлаар 200 гаруй агенттай, 5 мэргэжлийн коучтой, 500 гаруй тэрбумын борлуулалттай салбарын томоохон тоглогч болжээ.